Архуул аймгийн засаг даргын тамгийн газрын мэдээлэл технологийн албанаас тамгийн газрын цаг нэвтрүүлгийг үзэж та бүхэнд бэлтгэн хүргэдэглээ. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр бид дархан арширны цогцлбрын талаарх мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар Дархуул аймагт арширны цогцлбрыг байгуулахар шийдвэрсэн. Энэ дагуу Дархуул аймгийн Хонгор сумын 2 дугаар багт дархан арширны цогцлбрын 180 га газрыг олгож төслийн хүрээнд орон нутгийн өмчлөлт компанийг байгуулан ажиллаж байгаа юм. Энэхүү цогцлбрын гол зорилго нь аршир, ноос, ноолур боловсруулж дэлхийн стандартад нийцсэн нэмээ өртөг шингээсэн арьсан бүтээгдэхүүн үйлдвэрлэх хөнгөн үйлдвэрлэх технологийн паркийг байгуулах явдал юм. Ер нь Монгол улсын хөгжил дэвшил бол нөхөн сэргээгдэх баялагын боловсруулалтаас шууд хамаарна. За ийм учраас энэ арширны цогцлбор Монгол улсад жилдээ 20 гаруй сая одоо мал эдийн засгийн эргэлтэнд орж 20 гаруй сая аршир, ноос, ноолоор одоо гарна гэсэн үг. Тэгэхээр энэ бүх үтээгдэхүүнийг иж бүрэн боловсруулахад одоо чухал ач холбогдолтой стратегийн шинжтэй ийм чухал цогцлбор байгаа юм аа. Энэ одоо цогцлбарыг засгийн газраас бүх талаар дэмжиж 2019 онд 2 удаа засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж 2 удаа тогтоол гаргаж за энэ дээр одоо хувийн хөвшлийн хөрөнгө оруулагчдын одоо үүсгэл санаачлалыг дэмжиж хамтран ажиллах зорилгоор төсөв дээр тодорхой хэмжээний хөрөнгө мөнгийг тусгуулан ингэж одоо ажиллаж байгаа. Энэ төсөл бол Монгол Улсын одоо нефтийн үйлдвэрийн дараах бас 2 дахь том төслүүдийн нэг. Энэ төсөл одоо Монгол Улсын хүн болгон малчд хүмүүс ард түмний одоо арьшир босруулах, ноос нолор босруулах төв зэг байх ёстой гэж одоо бид үзэж байна. Хамгийн гол энэ бүтээн байгуулалтын ажлуудыг монголчууд өөрсдөө хийж байна. Дээрээс нь Монголын шилдэг одоо бүтээн байгуулалтын компаниуд оролцож байна. Мөн хажуухан дугаад тархны арамт төрийн үйлдвэр, хөдөлгөөний цементийн үйлдвэрүүд бүтээгдэхүүнээ нийлж байна. Блокны үйлдвэрүүд бүтээгдэхүүнээ нийлүүлж байгаа учраас энэ бас олон зуун хүний цаана ажлын байртай болгож байгаа онцлог нь энэ байна. Үндсэндээ барилгын ажлууд бид одоо энэ үндсэндээ суур 3 барилгын суур эхлээд өнөөдөр цэвэрлэх байгууламжийн суур эхэлж байна. Цэвэрлэх байгууламж нь 20 мянган куб метр босруулах тийм цэвэрлэх байгууламж юм байна. Үндс манай энэ төсөл бол хэрэгцснээрээ бол хөрхөн жижигхэн 10 мянган одоо хүнтэй хот байгуулагдана. 3000 айлын орон сууц баригдана. Ийм одоо том төсөл яа. Тэгээ энийг бол одоо бүх талаар дэмжиж байгаа Монгол Улсын ерөнхийлөгч, Монгол Улсын засгийн газар түүний дэчхүү яам тэр одоо үнэхээр сайн дэмжиж байгаа. Чин сэтгэлээсээ баярлаж. Мөн дархан одоо аймгийн урлагийн дарга, засаг дарга нар болон одоо дархны ард иргэд мань их дэмжиж тусалж байгаа их баяртай байна. Манай улсад жилд дунджаар 10-аас 15 сая ширхэг арьс зах зээлд нийлүүлэгддэг. Түүхий эдийн арван нөөц боломжтойч тогтвортой нийлүүлэлт борлуулалтын сувгүй улмаас чанар болон зах зээлийн нөхцөл байдал туйлын хангалтгүй байдаг юм. Тиймээс дархан хотод тус хөсөлбөрийг барьж байна. Нэмээ өртөг шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж олон улсын зах зээлд борлуулснаар дархан хотод 7500 орчим иргэн байнгын ажлын байр бий болж төдий хэмжээгээр орон нутгийн эдийн засаг өргөжин дэлэх боломжтой. 40 жилийн хугацаанд жилдээ 10 сая ширхэг арьшир боловсруулах, 13 үйлдвэр, 10,000 тонн ноос боловсруулах, ноос, ноолор угаах, самнах үйлдвэр, түүний цэвэрлэх байгууламж, дэд бүтцийн барилга байгууламжууд та бүхний харж байгаа энэ газарт сүмдэрлэнэ. Жилдээ 15 үйлдвэр ашиглалтанд орно. За ингээд нэг 7,000 ажлын байр шууд болон шууд босруулахаар Дархуул аймагт ирнэ. Жилдээ 20 сая толгой мал ядлж байгаа гэж бодоход энэний одоо нэг 60 орчим хувь гэвэл 12 сая 10-аас 12 сая одоо эхний үед түүхий эдийг боловсруулад яг Европын зах зээлд гаргахаар туршилтуудд нь хийгдээд энэ таарсан технологийн үйлдвэрүүд нь одоо ингээд сувлагдаад явна. Тийм учраас Дархуул аймгийн төвд бол одоо авцамаар хойшоо хэрэглэгчд очиж болж байна. Төмөр замаар очиж болж байна. Дээр нь одоо энэ бүтээгдэхүүнийг борлуулахдаа зөвхөн бид нэг хэрэглэгчтэй аваад эцсийн яг хэрэглэгчийнх нь тухайн бүтээгдэхүүнд нь зориулж боловсруулалт хийж өгч байгаа. Одоо нөгөө дэлхийн дардартай нөгөө бидний ярьдаг Lloyd, Zara гэх мэтлэн энэ одоо дэлхийн том брэндүүдийн үйлдвэрлэлийн түүхий хэд очиж очиж байгаароо онцлог.
энэ нүгээрээ бол их онцлог. Тэгэхээр энэ бол нэг тасралтгүй явна. Үн өртөг бол технологийн гормоо алдахгүй бол ингээд зах зээл дээр тогтвортой явна гэсэн ийм одоо баталгаанууд саяны том компаниудтай гэрээний үндсэн дээр бол бий болж байгаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. Төслийн ерөнхий спонсороор Сараве компани ажиллаж байгаа бөгөөд Испани улсын ИПАП инженерийн компани цогцлбрын ерөнхий төлөвлөгөөг боловсруулан техник технологийн эскиз зургийг хийсэн бол Швейцар улсын Хунай компани зөвлөгөөндөр салбартаа тэргүүлэгч Итали улсын Дельта Куй компани бохир ус цэвэрлэх байгууламжийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулад байна. Өнгөрсөн оны 10 дугаар сард Дархуул аймгийн Адсаг дарга Насанбатар халуусны төслийн багийнхан Испани Вант улсын Астурас мужид ажлын айлчлал хийж арьс ширний цогцлбрын нэгдсэн төвийн хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэх 3 том санамж бичигт гар хэсэг зурсан юм а. Эдгээрээс эхний ээлжинд Испани Вант улсын Астурас мужидтай хамтарч хийх 4 шатлал бүхий цэвэрлэх байгууламжийн хөрөнгө оруулалтын асуудлаар харилцан тохиролцож чадсан байна. Энэ жилийн төлхөөр бол энэ жилдээ бол бас нэмээ 4 үйлдвэр барьчих санаатай байгаа. 10 сарын 1-ээс бид төр ихний борлуулалтын гэрээ ачих төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Борлуулалтын хувьд бол сүүлийн 5 жил бол яг гадаад Европын зах зээл дээр Португал, Испани, Итали гэд манай Тэлмэн гэд энэ бизнесийн энэ төслийн үүсгэн байгуулагчдын нэг маань бас ажиллаад явж байгаа. Одоо ч гэсэн тэндээ амьдраад ажиллаа явж байгаа. Удахгүй бас борлуулалттай холбоотой ихний ачилт нэтригээд явах байх. Ихний сампл болоод тухайн дээж бүтээгдэхүүнүүд, технологиудыг Европ талаас ирүүлсэн. Өнгөрсөн оны намар мөн аймгийн засаг дарга Насанбатарахтай Европ руу айлчилсан. Тэр үеэр Европын аль аль дөрвөн брэнд, ямар брэндүүдэд яаж нийлүүлэх үгээд бүтээгдэхүүнийхэн тодорхой цаг хэмжээ дамжиг тодорхой болгосон. Үүний дагуу бол худалдааны маш олон гэрээ хэлцээ стандартыг хангахын тулд бид хэд бас их Европын баг хамт олон маань их шаргуу ажиллаж байгаа. Засгийн газар бүх төвшний одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн урт дунд богино хугацааны сая сүүлд гарсан 2050 хөтөлбөр тэргүүлэх чиглэлд дархан аршины зөвсөлбөр маань орсон байгаа. Дунд хугацааны болон богино хугацааны бүх төрөөс баримтлах хөгжлийн бодлого төлөвлөлтөнд бол манай төсөл маань орсон. Засгийн газрын 2 шийдвэрийг гаргаж манай энэ хөдөө аж ахуйн сайд, сангийн сайд маань дэмжиж ажиллаж энэ жилийн бас төсөвт хүүгийн татаас буюу төрөөс дэмжиж байгаа бодит санхүүгийн дэмжлэгүүдийг суулгаад ингээд ажил маань жигдрээд явж байна. Энэ бүх ажлууд маань бол мэдээж хэрэг хувийн хвшил төрийн оновчтой шийдвэрүүдийн харилцан уялдаатай шийдлээс цаг хугацааны нийцлэлээр бүтээн байгуулалт явж байгаа. Энэ бүгдийнхээ хүрээнд бидэд энэ ондоо үйлдвэрийнхээ үйл ажиллагаа энэ жилдээ эхэлж байна гэдэгт бол итгэлтэй байна. 16 мегавайт эрчим хүчийг дархан сэлэнгийн эрчим хүчний сүлжээнээс авч өдөрт 10,000 метр куб бохир ус цэвэрлэх хүчин чадалтай үйлдвэрийг барих бөгөөд цэвэрлсэн саарл усаа төмрийн хүдэр боловсруулах үйлдвэрүүдэд нийлүүлэх боломжтой байна. Өнгөрсөн онд нийтдээ 13.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт энэхүү зохицуулалт хийгдэж захилгаа намжуулах дэд станц гадна шугам хоолой болон нос нолор боловсруулах үйлдвэрийн барилгын ажлыг эхлүүлжээ. Харин 2020 онд захилгаан түгээх дамжуулах дэд станцын барилгын ажил, дулааны шугам хоолой татах ажил, 20 онд ашиглалтанд орох ноос угаах, самнах үйлдвэрийн барилгын ажлууд хийгдэж эхлэн ноосны үйлдвэрийн цэвэрлэх байгууламжийн мембран өксөрлтийн ажил, чийгийн хамгаалалтаа азвистан хөөсийн хавтангаар суурин дулаалгуудыг хийгдэт байгаа юм. Мөн ноос ноолур, бог болон бодийн үйлдвэр байгуулахаар компаниуд гэрээ байгуулж хөрөнгө оруулалтыг хийгээд байгаа талаар төслийн багийнхан ярьж байна. 20 онд нийт 3642 метр газарт цэвэр усны шугам татна, 3900 метр газарт дулааны шугам татна. 3 барилга байгаа. 1 услаан намжуулах төвийн барилга, 2 насос станц дулаан цэвэр усны насос станцын барилга байгаа. Энэ ажлуудаа бол эхний ээлжинд 5 сарын 20 гэхэд барилгын бүтээцийн ажлууд, совг шуудууны ажил, шугам мэн ил толгуурын ажлууд бүгд хийгдэд дуусан. 6 сарын 20 гэхэд цэвэр усны шугамын өксөрлтийн ажлыг хийж дуусгаад
тэрний дараагаар би тэд дулааны шугамын өксөлтийн ажилд орохоор ингэ төлөвлөж байгаа. 10 сарын 20 гэхэд дулааны шугамын өксөлтийн ажлыг хийгээд дуусна. Ингээд 11 сар гэхэд энэ хооронд бол устлаан дамжуулах төв насос станцуудынхаа ажлуудыг дунд нь хийж аваад 11 сарын 1 гэхэд бол энэ ажлыг бүрэн хүлээлгэж өгөхөөр ийм төлөвлөгөөтэй байгаа. Өнөөдрийн байдлаар 10 баригаад 100 хүн 15 инженер техник ажилчид бол ажилд бэлэн одоо ингээд үүрэг чиглэлээ аваад машин механизм тоног төхөөрөмж бүх юмаа бэлдээд ингээд ажлын талбай дээр гарч байна. За манайх одоо 110 кВт-ийн цахилгаан дамжуулалт гагарын шугам одоо 16,000 кВт-ийн 2 трансформатортой станцын барилгын усралтын ажлыг хийж байна. За одоо өнөөдрийн байдлаар бол манай газар шорооны ажил бол 100% дууссан. Станцын барилга байгууламжийн ажил маань бол одоо 30%-тай явж байна. За ингээд нийт ажлыг одоо дүгнэлт хэлэх юм бол 120 дүгнэлт хэлэх юм бол ер нь манайх нэг 45%-тай бол явж байна. Одоо угсралтын маань ажлууд эхэлж байна. Тэгээ одоо ингээд эхнээсээ одоо гадаад захиалгынхаа тоноглууд манай эхнээсээ бууж байна. Тэгээ ерөнхийд бол одоо манайх батлагдсан тоологдсон гэрээт хугацаанда бол ашиглалтанд өгнө. Аа тэгээ манай компани болохоор одоо шаваад ирсэн байгаа. Аа нийт нэг 10 гаруй ажилчтай. Тий. Аа техникийг бол одоо юугаараа 10 гаруй техник байдаг. Тэгээ одоо бол хурдан шуурхай энэ одоо аж дүүргээ үйлчлэгч бид нар хийхин төлөө шамдан ажиллаж байгаа. Аа хугацаа нь болохоор ер нь бол явах та энэ 7 сар гэхэд 7 сарын 20-д байх таар сүүлийн хугацаа гэхэд хүлээж өгт юм боломжтой байгаа. Одоо ноос угаах самрах үйлдвэрийн ажлыг контегөргөө АЗБА гээд хоёр компани туслангүйс ерөөхдөө туслангүйсдэгч ажлыг хийж байгаа. Тэгээд эхнийх нь одоо анхны одоо хөрөнгө оруулагч гэнэ. Хөрөнгөө гаргаж ерхий энэ ажлын 30% хийгдээ явж байна. А энэ үйлдвэр нь болохоор ноос угаах үйлдвэрийн 2 шугам тавигдана. А ноос самрах үйлдвэрийн 3 шугам тавигдана. Нийтдээ одоо 8700 м квадрат талбай өгье. 5 ийм үйлдвэр баригдаад урд талтаа 2 дахь офистой нийт ийм 6 барилгын ажил хийгдэж явагдаад 10 сарын сүүлээр ингээд ашиглалтанд өгөх юм төлөвлөгөөд байгаа. А ноос угаах үйлдвэр бол 6 сарын 30 ингээд одоо бүрэн үүсэлт ашиглалтанд орлоо гэсэн юм төлөвлөгөөд явчихлаа. Төслийн бүтээн байгуулалтанд оролцох хүсэлтэй компани тоног төхөөрөмж нийлүүлэгч нараас саналуудыг авч байгаа юм байна. Мөн Испани улсын Medipost компанитай 600 мянган ширхэг арьс шир нийлүүлэх туршилтын гэрээг байгуулан энэхүү төсөл хэрэгжснээрээ арьс ширний үйлдвэрийг түшгэлсэн олон жижиг үйлдвэрлэгчид түрэн гарч улмаар орон нутагт 7500 орчим байнгын ажлын байр бий болох давуу талтай. Ажлын байр нэмэгдэж хүн ам олноороо суурьшсанаар дагалдаад барилга, орон сууц, үйлчлэгээний салбарууд нэмэгдэн хөгжих боломж дархан хотод улам бүрсэх юм. За манай энэ Дархуул аймагт ийм том сайхан арьс ширний зохицуур байгуулагдж байгаад би их баяртай байна. Малч өвний хувьд бид нар ч одоо арьс шир өрөөсөө үнгүй болсон. Одоо нэг мал алан нөгөө арьсаа чэнжд авиуч гэн 1000 төгрөг. Ямар ч хинч хэрэггүй. Гэхдээ нэг машин дээр шатахгүй гэдэг тэр 1000 төгрөгөөр өгч явах нь бид нарт бас хэцүү юм зүтэй. Тэгээ тиймд бол ийм арьс ширний үйлдвэр байгуулагдаад эндээ авчирч өгөөд бас үнэ аншд нь нэвтээх юм гэдэг бол бас малчд бид нарт бас хэрэгтэй л байна. Тэгээ энэ сайхан том зохицуур байгуулагдж байгаа энэ сайхан хүмүүст нь бүтээн байгуулж байгаа хүмүүст нь их баярлаж байна. За энэ арьс ширний үйлдвэр баригдж байгаа бас малчд бид нар төвөлд их баяртай байна. Аа малынхаа түүхэдийг ингээд орнот улс их орондоо ингээд ашиглаад ингээд бид нар бас чашаачтай энэ малын арьс ширэг бол энэ гэдэг бол түгээд болгоод дахин босруулаад бас улс их орон дээр бүтээх байхаа. Аа энэ намр өвөл бол арьс бол ер нь үнгүй байлаа шүү дээ. 1000 төгрөг зарим 500 төгрөг байлаа. Хонны арьс, үхрийн арьс чинь 1000 төгрөгөөр авч яана бүтээгдэхүүн. Одоо үнэ аншиг болцсон. Одоо энэ дотооддоо үйлдвэрлээд үйлдвэрийн үйлдвэр ингээд үйлдвэр байрчлал бидэнд хэрэгтэй юм байна.
2020 онд арьс ширний бохир ус цэвэрлэх байгууламж болон бусад дэд бүтцийн бүтээн байгуулалтын ажлыг дуусгана. Мөн 2020 оны 6 дугаар сарын 20 гэхэд ноос боловсруулах үйлдвэрийн эхний 3 блокны барилгын ажлыг дуусгаж, дэвшилтэд тоног төхөөр хэмжээ суурилуулан 7 дугаар сарын 1-ээс уртын ноосыг угааж, самнан үйлдвэрийн үйл ажиллагааг эхлүүлж, үйлдвэрийн хүчин чадлыг 3600 тонд хүргэх нийт зах зээлийн 10% эзлэх зорилтыг тэд өмнөө тавьжээ. Улмаар үйлдвэрийн үлдсэн 2 блок барилгын ажлыг эхлүүлж, нийт жилийн хүчин чадлыг 7200 тонн хүргэх юм байна. Мөн бодын арьс шир боловсруулах 2 үйлдвэр, бог малын арьс шир боловсруулах 4 үйлдвэрийг байгуулах төлөвлөгөөтэй байгаа юм байна. Ийнхүү найрамдлаар өгсөн Дархан хотод арьс ширний үйлдвэрүүд сүндэрлэж, Дархан хотын иргэд ажлын байраар хангагдан, бүтээн байгуулалтууд үе шаттайгаар өдрөөс өдөрт нэмэгдэх бүрэн боломж бий боллоо.